сөнх гэсэн. Хурлын дарга их мөшөдөө Улсын хурлын хурлааны дэгийн тухай хууль заасны дагуу засгийн газраас улсын хурлын чуулганы хурлаанд хийх ээлжит мэдээллийг эрчим хүчний салбарын өнөөгийн байдал, эрчим хүчний найдвартай аюулгүй байдлыг хангах чиглэлээр хэрэгжүүлж байгаа ажлын талаар мэдээлэл хэхэр бэлтгэж холбогдох мэдээллийг гүшүүд та бүхэнд урьдчилан хүргүүлсэ. Эрчим хүчний салбар нь Монгол Улсын үндэсний аюулгүй бие даасан байдлыг хангах стратегийн ач холбогдолтой холбогдол бүхий хөгжлийн тэргүүлэх салбар үлээ. Улс орны эдийн засгт өндөр ач холбогдол бүхий уул уурхай, зам тээвэр, үйлдвэрлэл технологийн бүтээн байгуулалтын томоохон төслүүдийг эхлүүлэх, жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх, цаашлаа төв сүрэн газар болон хотуудын сэн сууршлын бүсийг бий болгох, өргөжин дэлхэд эрчим хүчний салбарыг тэргүүлэн хөгжүүлэх нь нэн чухал асуудал бөгөөд энэхүү зорилтууд Монгол Улсын урт дунд хугацааны хөгжлийн бодлогуудад тусагдсан. Монгол Улсын зах зээлийн эдийн засгийг шилжиж байсан эхний жилүүдэд эрчим хүчний салбар материал тоног төхөөрөмжийн хангалт, сангуучлалтын хувьд хүнд байдал байсан ба төрөөс гадаа дотоодын боломжтой хөвсрээр хөрөнгө оруулалт хийж ирсний үр дүнд эрчим хүчний өнөөгийн ирэлт хэрэгцээг найдвартай хангах ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар эрчим хүчний нэгдсэн систем нь төвийн өмнөд, баруун, дорнод, алтай улаастай гэсэн 5 хэсгээс бүрдэж Монгол Улсын засаг захааны нэгж бүрийг цахилгаан эрчим хүчээр хангах ажиллаж байна. Эрчим хүчний салбар 2021 оны үдийг хачаалт системийн нийт сурдагдсан хүчин чадлыг бүрэн ашиглаж 20 оны 12 дугаар сард хамгийн их өндөр ачааллыг авсан ба төвийн эрчим хүчний системийн оргил ачаал 1308 мегаватт хүрсэн болно. Энэ нь өнгөрсөн үеийн их ачааллаас 150 мегаваттаар 4 жилийн өмнөх мөн үеэс 292 мегаваттаар тус тус нэмэгдсэн байна. Өөрөөр хэлбэл 4 жилийн хугацаанд дулааны цахилгаан станц 3, дахны дулааны цахилгаан станцуудын сүрэлцэн хүчин чадлын нийлбэрээс давсан хэмжээгээр хэрэглэгчийн ачаалл нэмэгдсэн байна. Монгол Улсын хэмжээнд 2020 он дотоодын үйлдвэрлэлээс 7.1 тэрбум киловатт цаг цахилгаан эрчим хүч, 12.5 сая ккал цаг дулааны эрчим хүч тус тус үйлдвэрлэсэн байна. Эрчим хүчний нийт үйлдвэрлэлийн хэрэглэгээний 80.7% дотоодын үйлдвэрлэлээс 19.3% импортын цахилгаан эрчим хүчээр хангасан байна. Эрчим хүчний хэрэглээ өмнөх оноос 1.5% нэмэгдэж 8.8 тэрбум киловатт цаг болсон. Монгол Улсын хэмжээнд цахилгаан эрчим хүч хэрэглэгчдийн тоо сүүлийн жилүүдэд дунджаар 7-8% өсч байхад дотоодын үйлдвэрлэлийн хэмжээ дунджаж агаар 6-7% өсөлттэй байна. Эрчим хүчний дотоодын үйлдвэрлэлийг их үсрийн бүтцээр нь авч үзвэл 90.9% нь дулааны цахилгаан станцууд, 9.7% нар салих усны их үсрүүд, 0.3% дизель станцууд үйлдвэрлэж байна. Эрхэм улсын ухралгийн гишүүдээ, хэдийгээр COVID-19 цар дахлын үед улсын хэмжээнд үйлдвэрлэл үйлчилгээний цар хүрээ багассан боловч эрчим хүчний хэрэгцээ өссөөр байна. Монгол Улсын засгийн газраас хэрэглэгчдийн цахилгаан дулааны эрчим хүч, уурын хэрэглэгээний төлбөрийг төрөөс хариуцахаар шийдвэрсэнтэй холбоотойгоор цахилгааны хэрэглэгээ оргил ачааллын цагуудад огцом нэмэгдэж хэрэглэгээ их үйлсрүүдийн боломжит хүчин чадлын хязгаар тулсан импортын цахилгаан эрчим хүчний хэмжээ авч улах дээд хэмжээнд хүрсэн боловч шаардлагатай техникийн арга хэмжээг шуурх авч диспетчерийн зохицуултыг тухай бүр хийснээр засгийн газрын тогтоолоос шалтгаалan бий болсон хэрэглэгээний өсөлт болон 2021 оны өвлийг хачааллыг салбарын хэмжээнд амжилттай давлаа. Энэхүү өсөлтийг хангахад дулааны 4-р цахилгаан станцын турбо генератор 1 2 3 4-р шинчлэлийн төсөл өрдөнгөө өгсөн болно. Эрчим хүчний тухайд онцлон эхлэхэд Улаанбаатар хотын дулаан хангамжийн дулааны эрчим хүчний тухайд онцлон эхлэхэд Улаанбаатар хотын дулаан хангамжийн систем шинээр дулааны үйлдвэрлэлийн их үсэр бий болгох зайлшгүй шаардлагатай байна. Төвлөрсөн дулаан хангамжийн системд жил дунджаар 150-230 ккал цаг хэрэглэгээ бүхий 250-300 барилга объект шинээр холбогдож байна.
Сүүлийн жилүүдэд Жамлангийн дулааны станцыг шинээр ашиглалтанд оруулж, дулааны цахилгаан станц 3-4-ийн турбо генераторуудын шинжилгээр дулааны үйлдвэрлэлийн хүчин чадал нэмэгдсэн боловч хэрэглэгээний өсөлтийг хангаж чадахгүй байна. Эрчим хүчний салбарын хэмжээнд 20 онд үйл ажиллагааны 67.9 тэрбум төгрөгийн татварын дараалт өнгөөр 82.2 тэрбум төгрөгийн алдагдтаа ажиллаа. Хэрэглэгчийн захилгаан дулааны тариф бодит өртгөөс доогуур байгаатай холбоотойгоор эрчим хүчний компаниудын нүүрсний уурхаа болон бэлтгэн нийлүүлэгч төг хөглөг, банкны богино хугацаа зээл, зээлийн хүүгийн өглөг нэмэгдэж байна. Мөн төвчлэн дулааны захилгаан станц, дулаан, цахилгаан дамжуулах түгээх хангах компаниудын хөрөнгөний дутглаас шалтгаалan техникийн засвар үйлчлэгийг цаг тухайд нь хийж чадахгүй байх нь хэрэглэгчдийн эрчим хүчний тасралтгүй айдвартай байдлыг хангахад хүндрэл үүсэж байна. Өнөөгийн байдлаар 1 кВт цаг цахилгаан эрчим хүчний өртөг 183.65 төгрөг байхад урлуултын тариф энгийн тоолууртай айл өрхөд 134.28 8-аас 154.8 төгрөг кВт цаг буюу нэгжийн өртгөөс 19-аас 37% доогуур. Цагийн тарифтай тоолууртай айл өрхөд өдөр шиний хэрэглэгээс хамааран 140.18-аас 112.98 төгрөг кВт цаг буюу бодит өртгөөс 31-аас 63% доогуур төвшөнд байна. Манай улсын захилгаан эрчим хүчний үнийг бусад орнуудын үнэтэй харьцуулахад хөрш орнууд болох Оросын холбооны улс, бүгд найрамд хятад ард улсын захилгааны үнээс 1.3-аас 1.5 дахин, бусад хөгжилтэй орнуудаас 4-аас 5 дахин хямд байна. Эрчим хүчтэй эрчим хүчний салбар тэгдэж буй шинэ бүтээн байгуулалтын ажиллагаанд орч мэдээлээ. Монгол улсын эдийн засгийн хөгжлийг дэмжих эрчим хүчний өрсөн нэмэгдэж буй хэрэглээг хангах дотооддын үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх зорилгоор одоо ажиллаж буй дулаан захилгааны станцуудын сүрлэгцэн хүчин чадлыг нэмэгдүүлэх болон шинэ их үйлдвэрлэлийг барих ажлыг эхлүүлээд байна. Эрдэнтийн дулааны захилгаан станцын хүчин чадлыг 35 мегаватаар, Чобасангийн дулааны захилгаан станцын хүчин чадлыг 50 мегаватаар тус тус нэмэгдүүлэх төслийг эхлүүлсэн ба эдгээр төслүүд нь 21-22 онд төслийн барилгуулалтын ажил дуусч ашиглалтанд орно. Одоо тэргүүн ээлжинд 5-7 дулааны 450 мегаваттын хүчин чадалтай дулааны захилгаан станц, Эрдэн бүрэнгийн 90 мегаваттын хүчин чадалтай усан захилгаан станц, Чоор сайн шандын хоорондох 220 кВт-ийн өндөр хүчлийн захилгаан дамжуулах агарын шугам дэд станцыг барих нэгдсэн сүлжээний хувьд нэн тэргүүний ач холбогдол бүхий системийн горим тохируулгын 160 мегаватт цагийн багтаамжтай цэник хураагуурын станцыг барих төслийн санхүүжилтийг бүрэн шийдвэрлэж гүйцэтгэлийг сонгон шалгуулах ажлыг зохион байгуулж эхлэж байна. Түүнчлэн дулааны захилгаан станц уурын хүчин чадлыг 325 мегаваттар нэмэгдүүлэх төслийг Оросын холбооны улстай хамтран хэрэгжүүлэхээр яриа хэлцлийг эхлүүлж захилгаан дулаан дамжуулах шугам шүлжээ шинээр барих өргөтгөх зэрэг стратегийн ач холбогдлын томоохон төсөл арга хэмжээнүүдийг энэ засгийн газрын бүтээн байгуулалтын тэргүүлэх 100 төслийн жагсаалтанд оруулан хэрэгжилтийг зохион байгуулж байна. Мөн нийслэл хотын өргөжилт хэлэлт хөгжлийн төлөвлөлтөд уялдуулан Улаанбаатар хотын эрчим хүчний 5 дахь хөвсрийн суур судалгааны ажлыг эхлүүлэхээр төлөвлөж байна. Эдгээр бүтээн байгуулалтын ажлуудаар Монгол улсын эрчим хүчний системийн нийт сүрлэгцэн хүчин чадал 1896 мегаваттар нэмэгдэх ба уламжлалт болон сэргээх эрчим хүчний төслүүдийг эхлүүлж байгаа бөгөөд 2024 оны түвшинд цахилгаанаар 181 мегаваттын дулаанаар 504 гигаватт цагийн хүчин чадал бүхий эх үүсвэр ашиглалтанд орно. Мөн Монгол улсын эрчим хүчний нэгдсэн систем үүсгэх цахилгаан дамжуулах өндөр хүчтлийн 1363 км шугамуудын төслийг эхлүүлснээс 2024 онд 355 км шугам ашиглалтанд бүрэн орох юм а. Үр дүнд нь эрчим хүчний системийн сүрлэгцэн хүчин чадал 1.3 дахин нэмэгдэж, улсын хэмжээнд эрчим хүчний чанар хүртээмж сайжирснаар бүс нутгийн стратегийн ач холбогдол хөгжилд бодит түлхэц болох юм а.
Улсын хурлын гишүүдээ эрчим хүчний салбарт одоо хэрэгжүүлж буй хэрэгжүүлэх төслүүдийн талаарх мэдээлэл гишүүд та бүхэнд өршлөн хүргүүлсэн бөгөөд нэмж тодруулах асуудал байвал манай ажлын хэсэг хариулахад бэлэн байна. Баярлалаа.